За нөгөө талаар энэ хурдан гүшүүд ярьсан асуудал дээр өлдөгчийн эсрэг талын өрөөний юу сонх бол одоо өчгөр хаалттай гэж. За энэ бол бас үнний орт байсан. За үнийг бол одоо ингээд сонгогчийг нь бид нар бол нийлгсэн. Тэгээ энэ дэр бол яагаад одоо юм байна гэхээр энэ манай энэ олгох эрхийн албан тушаалтнууд бол энэ хэрэгн нууц учраас бид ингэж агс юм яриад байгаа. За прокурорын байр суурь юу вэ гэхээр за хэрэг бол онцгонд байж болно. Хэрэг бол нууц байж болно. Гэхдээ хоригдж байгаа хүн нь бол өөрөө нууц биш. Тэрэн хүн бол яг л бусдаа адилхан тийм нөхцөл байх ёстой гэсэн юм шаардлагыг бол бид бол тавьсан. Тэгэхээр энэ зарим энэ тогтоогдсон энэ зөвхөн асуудлыг бид нар бол газар дээрээ шууд шийдэе. Одоо бүх юм хэв юм байна. Ийм байдал бол хэв юм байна. А түр ойр зургийн бод нэг юм там бол ууж байгаа юм л байна. Энийг л би хэлэх гэдэг. А тэгэхээр бид нар бол энэ хорхо бол нөхцөлийн өөрчлөлтөөр энэ зүйтэй байна гэж үзэж Төв аймгийн бүлэнч нь одоо баг үндсэндээ 5-6-аар хоригдсон байна шүү дээ. Тийм учраас бид нар бол ямар шийдвэр гаргасан мөхөр цагдгийн орох 461-р анги улаан мод авцгаа. Эний одоо аймгийн одоо нэг өрөөнд бид шилжүүлсэн.